Бид Music нэвтрүүлэг үргэлжлүүлжээ. За энэ удаагийн дугаараар эмоц сонтлогийг та бүхэн танилцуулах гэж байна. За эмоц сонтлог нь Булган аймгийн хамгийн анхны охтын амтлаг байгаа. Амьд төгчм тоглоод дуулдаг. Эмоц сонтлог нь хөдөө орон нутгаар тоглолттой хийгээд Улаанбаатарт ирээд бас тоглож байгаа. Та бүхэн бас дараагийн нэвтрүүлгээс бүр сайн эмоц сонтлогийг мэдэх болох бах. Энэ эмоц сонтлог нь бол 6 гишүүнээс бүрдсэн юм билээ. За ингээ бүгдээрээ эмоц сонтлогтой товчхон танилццгаая. За ингээд юуны өмнө бэлэн үсгийг үж байгаа хүүхэд багчуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. За манай хамтлаг одоо аялын тоглолт хийгээд одоо энэ 57 сургууль дээр ирээд тоглолтоо хийж байна. Эмоц хамтлагийн бүмэрчин ангирмаа. Эмоц хамтлагийн соёл гитарчин зул бай. Эмоц хамтлагийн аргил гитарчин мөх цэцэрл. Эмоц хамтлагийн ахлагч талтай төгжмч наран цэцэрл. Эмоц хамтлагийн гусалтай очи уучрал. Эмоц хамтлагийн ритм гитарчин дуучи эрдэнэ цэцэг байна. За манай хамтлаг хинти багнуур жаргалтан гэдгээд одоо өчигдөр 29-р сургууль дээр очиж тоглосон. Өнөөдөр одоо 57-р сургууль дээр тоглож байна. Тэгээ одоо маргааш асрамжийн газарт очиж тоглоно. Тэгэл тоглолтоо хийгээл явж байна да. Олны танил дуу гэвэл Алтан зул гэдэг дуу байна. Тэр өргөн хамтлагийн дуулж олны үртэл болсон бүжээрээ гээд ер нь бол дандаа амт төгжмийн тоглодог тэр. За бидний хийсэн тоглолт бол бүхэн өргөнд Хүслийн баяр гэдэг тэр юу норж исэн. Өөр олон газруудаар урилгаар ирж их хөчлөн хотод ирж тоглосон. Тэгээд урилгаар ирж тоглосон. Яг хотод бол ингээд сургуулиудаар би даасан тоглолтоо хийгээд яг нийтэн тийм том тоглолт бол арай хийж амжаагүй л байгаа л та. Манай хамтлагийн цомог 10 дуутай. Тэгээд удахгүй та бүхэндээ хүрнэ. Тэгээд одоо манай цомгийн бэлтгэл ажил ер нь 80% явж байгаа. Манай хамтлагийн хүмүүс бол ер нь их өвчнө дөрөг дунуудаа сүүлдэнд болдог. Тэгээд тэр дунуудад бол юу дунууд алтан зул зүуд бүжээрээ гээд тийм бүх дунууд. Бид нар бол ингээд намраас бүх насныхан зориулсан тоглолт хийх бодолтой байгаа. За энэ дунд бол бүх томчуудын дуулдаг тиймэрхүү дуунуудыг дуулна гэж бодож байгаа. Манай хамтлагийн ивент тэтгэгч Бүүчэр Холдинг компани ерөнхий захирал Зэ Батлаг за ийм хүн байгаа. За тэгээд хэрвээ та нар бидний тоглолтыг өсвөл намар бидний тоглолтыг хүрчирж үзэх боломжтой байгаа. За мөн манай хамтлагийг дэмжиж энэ тайлан тоглолтыг хийлгүүлж байгаа Батлаг ахтай болон компаний нийт адилчин бид нар цусж байгаа ахыг чартаа баярлалаа гэж хэлье.
хүүхдийн хөгжмийн нэвтрүүлэг Beatles Music-ээр Очков хоёртой энэ удаагийн дугаараар хамтдаа явсан үзэгчдэд баярлалаа. За дараагийн дугаараар бол Эмоц цамтлыг маань цочноор бүрлцэн ирэх байгаа. Үзэгч та бүхэн дараагийн дугаарыг заавал үзээрэй. За та бүхэн цааш цаашдын нэвтрүүлгээр юу үзмээр байна? Бүх санал хүсэлтээ манай Beatles Music нэвтрүүлгийн утсаар холбогдож мэдэгдэж болно. Мэдээж YouTube сайтыг мартачихлахгүй. YouTube сайт руу ороод Beatles Music гэж хайхад манай өмнөх бүх дугаар гарч ирнэ. Энэ дугаар сэндэ багцсан байгаа. Та бүхэн бас сайн үзээрэй. Alpha Motors. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Stars Brands. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Stars үйлчлэгээ. Монголын хамгийн анхны хүүхдийн өөрийн телефоны үйлчлэгээ. Мөн хүүхдийн хөгжмийн боловсролыг дэмжигч юу лээ? Alpha Motors. За тэгвэл бүгдээрээ дараа 7 өдрийн яг энэ цагт уулзлаа. Түр баяр төгсөлтэй Beatles Music. Va bene. Si tu la